хөдөлгөөр гэрмэн замбрааг хамгийн хөвдөрөл нэг хүний сансан байна хаяад явсан хүнийг үдэнд нь хүлээснэ мартаагүй хүүдэн шүүний болгож байна надаас өгөн оролдож байна надаас өгөн мөрдөж байна үний гараа чажин дотор нэг хүчин зүйл ойрлож байна гадаа хүртэл тусалж байна үний хаврс өмгий болж байна намаг болох хэрэггүй түүний аз жаргалыг бангар сурж байна намаг дэр хаяа сандаг болов хэмээ мэдэж байна гэхдээ түүний намаа гараа зүгэн дайраа гэдэрч байна хараа чимэн дутаг даюу гачин бис дадардаг даюу бигд үхэн мартаг даюу бигдэг дэшгүй сарбар даюу сандаг өртөө хатвал гопа салгалхад л хийсч